Ямар сайхан. Тосон цэвэн үү? Тосон цэвэн гэж. Өөр. Нааш. Өөр. Нэг өөр. Нэг өөр. Зулаа гэж. Нүнэ. Зулаа хайц. Зулааг чирсэн үү? Өдөрч аав ээж хоёр нь. Манай ээж. Аа, жамин гавья. Зулааг аав. Зулааг чаац. Чадсан. Яагаад тэр ирдэг вэ? Аа? Ээж, ээж. Ээж. Марас. Ээж. Бандагары дагаа яв. Цэвэн жирч. Тэр харагдлаа. Бачингар. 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 Үзэн мэрнэг өчтөө миний хөө. Ээж ээж ээж. Бачингарыг. Бачингарыг их чинь аав. Яа. За. Сандра Зам тавиарай, зам тавиарай. Зам минь. Ацаа. За яа. За яа. Манай нэргүй зам ирсэн. Хатгавраа зогсож. Бачингарва. Эмээгээ тоогоо байсан уу? Ааш. Жохон дээс. Асраа таньж байна уу? Багш минь амар амгалан мөрөж байна уу? Гутаг барьж байна уу? Насаа жолооч юм. Камераарээ ингэж. Аа, бачингарав. Яасан эмээгээ яасан? Эмээгээ мартсан уу? Үзэн. За. Нар зүг ороод. Хайна, уусан хайна. Миний бүр ингэж хийж орно. Гэрээ дээр. You listen? Huh? Come. Very good. You speak Chinese? A little. Ah, good. Миний охин. Гантуя. Батуя. Батуя. Батуя, Батуя. Энэ хараа. Лам юм. Лам юм. Аа за, come here. Good. Үзмэр нь сайн хөтлөөд байж. Байж. Аваад ороорой. За. За. За зам. Монголын ард түмэнд хандаад. За зам. Миний хэлэх үг тэнд байж байгаа. Зам зам. Ноёна. Өнөөдөр л араад. Аа. Шүн ямар дарга дуу ном. Ямар дарга нь. Энэ юун дарга. Аа яа. Энэ хүүгүй. Бид хаана уулзлаа. За. За. Олон хоног хүнтэй уулзаагүй учраас жоохон хүнд байв. Тэглгүй. Та нар юу юм? Монгол юу юм? Одоо тэд оруулчихлаа. Та юу юм? Яаж вэ? Үлээж үлээж. Та нар юу юм? За за за. Өшөө хийсэн. Мөнх хийсэн. А энэ яах вэ? Энэ дарга биш шүү дээ. Тоон дөрж. Эднээс дарга биш битгий. Энэ Монголын дарга нар хаана вэ? Аа. За. Энэ хүрээд дарга байна. Ороо. Тэр дарга биш тэнд байж. Энэ хамгаалах бацаахаа хавь хүрээд. Та нар сайн санах хэрэгтэй. Нааш хүрээд. Намайг алдаг. Нааш хүрээд. Та нар Монголд юу юм? За. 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 Үгүй хүлээж. Зүгээр зүгээр зүгээр. Тэр сайн сайн сайн. Намайг тэгдэг бол Тэр сайн байхгүй уул нь удна. Ном журамда. Зүгээр зүгээр. Гэдэг бол аяа. Бид хаана яаж уулзсан? Тэрийг битгий юм болцоо юу? Та нараас гуйх юм надад юу ч байх. Хүлээж. За зүгээр. Хүлээж зүгээр сайхан барьч. Сайхан тайван. Зөв зөв зөв. Сайхан тайван. Бид хаана яаж уулзсан? Яаснаа сан. Жоохон багш чинь. Би та нар дээр гүйж очсон уу? Аа? Зүгээр бод заяа. Та нар хинч байсан ерөөсөө хамаагүй. Ихтэй та нар жоохон бодох хэрэгтэй. За. Аль чийсэн. Хадгыг яасан. Бүгд ч юм. Миний хадгыг юм. Хүмүүс ерөөсөө хүүхдүүд. Хүүхдүүдэд авчираагүй хүнд их хомдоод бүр тайвширч өгөхгүй Та байсан. нар яасан ямар гавьяа байгуулсан юм бэ? Э? Тэр хүн хүрээд. Нэг амглаа хүрээд. Ямар гавьяа байгуулчихад энэ юу хийж Зүгээр одоо багш руу орно. Би багштай мөргөн л. Монгол юу юм? Монгол юу юу болж байна? Тэр мөрөг дараагаа. Би шалсан үл дээ муугаа мэдлээ. Гэхдээ би хатуу ярина бүгдэндээ. Зүгээр зүгээр. Хүүхдүүдээс ахуулаад хөгшөттэй нь хүртэл бүгдэндээ нь хатуу ярина. За яа. Сэрэн бүрүү авах. Өөр. Аргагүй шүү дээ. Та бол гэхдээ баларшуу гавьяа байгуулсан шүү. Ойлгосноо. Сайн бод. Сайн бод. Сайн бод. Сайн бод. Юу вэ гэдгээ сайн бод. За юу? Э? Сайн бод. Сайн бодох хэрэгтэй байхгүй да. Юм унш. Бодож байгаа миний хөө. Юм унших хэрэгтэй, сайн бодох хэрэгтэй. Бодож байгаа миний хөө. Нэг л их омогтой улсал байгаа байхгүй монголчууд. Юунд омогрох? Зүгээрээ миний хөө. Сайхан тайван бай. Та жишээ нь атомын зэвсгийн өмнө юу юм? Тэгэл бод. Зүгээр л тэгэл бод. Нэг юм цэнэгтэй хошууны өмнө юу юм? Зорихгүй юм. Зүгээр миний хөө. Тэг зөв зөв. Өөрийнхөө юм хэлчихгүй. Энэ хүмүүс тэгээ сонсох хэрэгтэй. Хүмүүс сонсохгүй учраас өнөөдөр ерөөсөө цадгаа алдаад байгаа байхгүй. Нэг л их омогтой улсууд л яваад байгаа. Багш нь хүлээж байна. Тэр бацаахаа яагаад холтчих вэ? Хүрээд бацаахаа мөн юм уу? Мөн л юм шиг байна. Өгөн би тань шүү дээ. Ийм их эцэгтэй байсан ээж нь ерөөсөө сонсохгүй санах. Эцэгтэй гэдэг. Чи эцэгтэй. Аавын зэвсэгний өмнө та юу юм? Тэгээд болцоо. Зүгээрээ миний. Их омгорох юм ерөөсөө байхгүй бидэнд. Чи одоо адгийн амьтнаа өөрөө мэдсэн байгаа. Би адгийн амьтаа. Гэхдээ та нар бод. Хэн та нарт хэлэх вэ? Тэгээд энэ хэн блэ? Тэр намаа. Жохон толгоогоо цэнэгэл заа юу? Аа? Ээж аав нь цэнгэлж байгаа. Аа энэ битгэхгүй дээ. Сэржээх чинь тэр цэнгэлнэ гэж. Буруугаар цэнгэлэндээ танаас юу юм? Зүгээр л бод. Өөрсдөө зүгээр л бод. Эрлэг ирэхэд битгэд хинэн ч адилхан. Хаан хүнч вэ? Уйлагч хүнч вэ? Эрлэгийн газар очиход бид бүгдээрээ адилхан. Зүгээр тэрийг сайн бод. Би нэг хэдийн хэрэгтэй үг хэлээ л дээ. За тэгээ минь. Миний хэд хүүгнүүд бол тэнд бий л дээ. За. Тэгээ сайн сонс. Эрлэгийн газар бид хэд оршуулгын газар бид хэд ингээ гуруулаа зэрэгцээ твцээ дөрүүлээд ирээд зэрэгцээд хөвтий тийм ээ. Авсан дотор хөвтий. Тэгээд бод. Тэгээд хэн бэ? Ерөөсөө тэнд ялгарх юм ерөөсөө байхгүй. Би тань дээр гүйж очоогүй тийм үү? Аа? Би гүйж очсон уу? Сайн бод. Альмаа ихч бид гурав Эренбүжээ багш дээр бараалах чийсэн чи санаж байна уу та? Наашир. Эренбүжээ багш дээр багш танаад очиж ном унших гэж нэг хэлжсэн. Тэгээ танилцсан санаж байна уу? Би таанасыг гуйж гүйж очоогүй шүү. Бодоорой. Сайн бод. Энэ дотроо сайн бод. Би ч гэсэн таныг залаагүй шүү. Ойлгосноо? Аа? Таныг би ерөөсөө гуйгаагүй. Энэ тог тавиах гэж гуйгаагүй. Тэгтээ та сайн бод. Сайн бод. Та нарт хэн хийдэх вэ өнөөдөр? Хэн хэлэх юм? Элбэг дөржгөө хэлэх юм уу? Өшөө хэн ерөнхий сайд байгаа? Хэн ерөнхий сайд байгаа одоо? Батбол. Батболдгоо та нарт хэлэх юм уу? Ингэж хэн хийдэх юм та нарт? Хэн ч хэлэхгүй. Монголыг Монгол өөрөө л үг хийж байгаа. Яагаад юу ч боддог. Нэг л их мундаг хүмүүс танасаас би юу ч авахгүй. За юу. Битгий өгөөрэй. Битгий надыг дагаарай. Буцаахаа. Ой. Битгий намайг дагаарай. Би муу